санхүү эдийн засгийн сургууль хэрхэн бүртгүүлэх вэ? Оклаврын үндсэн болон олон улсын хөтөлбөрийг сонгож бүртгүүлэх хэсэгт дарж бүртгүүлнэ. Бүртгүүлэх хэсгийг сонгоно. Имейл хаягаа оруулж шинэ нууцыг үүсгэснээр бүртгүүлэх гэсэн хэсгийг дарна. Амжилттай бүртгүүллээ. Бүртгүүлсэн цахим хаягт имейл ирнэ. Бүртгэл баталгаажуулах хэсэгт дарснаар цааш үргэлжлүүлнэ. Бүртгүүлсэн имейл хаяг болон шинээр үүсгэсэн нууцыг ашиглан нэвтрнэ. Бүртгүүлэх хэсгийг сонгоно. Хувийн мэдээллээ үнэн зөв бүгэлснөөр хураамж төлөх хэсэгт дарна. Үйлчлэгээний нөхцөлийг зөвшөөрч төлбөр төлөх хэсэгт дарна. QPR төлбөрөө төлсөний дараа заавал төлбөр төлөх хэсгийг дарна уу? Үртгэл амжилттай хийгдсэн тухай имейл ирнэ. Амжилттай бүртгэгдлээ.